Сайн байна уу та бүхэн бүгд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За философи подкаст 215 дахь дугаараараа та бүхэнд хүрч байна. Энэ удаагийнхаа дугаараар маш олон хүний тэ дургуутцал зөвүүлслийг их хүргэдэгээр алдартай. Гэхдээ яагаад гэдгийг тэр хүмүүс сайн тайлбарлаж чаддгүй нэг тийм нэг философч байгаа. Хинбэ гэхээр Орос гаралтай Америкийн философч зохиолч Айн Рэнд энэ өөрийгөө бодох нариу үлс гэдэг гайхалтай бүтээлийн талаар бүгдээрээ энэ удаагийнхаа дугаараар ярилцах гэж байна. За анх энэ ном 2019 онд гарсан. За тухайн үед гарахт нь би нэг суурин дээр нь унш дуусгах чаад. Ягд нэг суурин дээр унш дуусгасан гэхээр миний өөрийн яг хувийн үзэл бодолтой маш нийцсэн. Тэгээд нэлээд логиктой, рационал байдлаар асуудалд хандаж, бодиттой хандсан санагдсан учраас их таалагдсан баг. Тэгээд өрд өмнө нь Айренди харж ирсэн номнууд одоо Атлантын нуруу тэнивч юм уу те? Их сурвалж бид амьд хүмүүс гэдэг номууд нь За уран зохиолын хэлбэрээр бичигдсэн тэг их зузаан намууд байдаг учраас шууд юу юуггүй барьж аваад уншихад баг зэрэг төвхтэй байдаг гэсэн. Тэг энэ ном нь маш хөөрхөн жижигхэн. За 170 гаруй нүртэй жижигхэн яг ингээд өврийн байдлаар бичигдсэн учраас уншихад маш хэвтэйхэн байна. За тэгээд энэ ном болохоор уран зохиолын ном биш. Ямар ном бай гэхээр non fiction буюу яг өөрийнх нь философийн эссенүүд байгаа. Тэгээд өөрийнх нь хамтран зүтгэдэг За дээр нэр нь байгаа та би хараад үгүй. Натаниэл Брендинг хэмээх бас яг объективист хамтран зүтгэгч хүнийх нь энэ хоёр хүний хамтран бичсэн эссенүүдээс бүрдсэн за ийм ном байна. За тэгэхээр яг ёс зүйн асуудлуудыг хөндөх үүднээсээ энэ объективист ёс зүй гэж ер нь бол Найрын философи нэрлэдэг. Тэгээ би анх 2019 онд уншичаад философийн багш оюун гэрэл багштай Юу Найрэндийн тухай нэг товчхон яриа өрнүүлж ирсэн. Тэгээд тэрнээс хойшоо хоёр дахь удаагаа яг энэ подкастыг хийх зорилгоор өнгөрсөн 7 хоногаас ахуулаад нэг 7 хоногийн дотор уншиж гин. Энэ хугацаанд уншихад маш олон зүйлийг шинээр олж харлаа. Тэр нэг айгүй сони юм таад маань гэсэн өөр дээр анзаарал үзүүл хүн биш тээ. Яг тухайн үеийнхээ эдийн засаг, улс төрийн систем тэгээд ер нь ингээд том зураглалаараа энэ нийгэмд яг юу болоод байна вэ гэдэг энэ ерөнхий системийн том зураглалыг ойлгосны дараа яг энэ одоо Айрендийн үзлэг ч юм уу ер нь бусад одоо хувь хүний философийн үзлүүдийг ойлгох үед илүү тийм дэлгэрэнгүй маш төв тодорхой өөр өөр өнцгүүд бас илүү тодорхойгоор ойлгогдож эхэлж байгаа. За тэгэхээр бүгдээрээ үндсэн номынхоо хэсэг рүү орцгоё. За ёс зүйн ухаан юу хүнддэг вэ гэж те. За ёс зүйн ухааны судалдаг зүйл бол юу муу вэ юу сайн бэ тэрийг ялган судалдаг ухааныг ерөөд бол ёс зүйн буюу этикийн ухаан гэж нэрлэдэг байгаа юм тий. Тэгэхээр одоо сайн хүн гэж химбэ сайн үйлдэл гэж юу вэ муу хүн гэж химбэ муу үйлдэл гэж юу вэ гэдэг ч юм эдгэр асуулт бол ёс зүйн ухаан хариулах үүрэгтэй судлах зүйл нь гэсэн. За тэгэхээр бидний одоогийн амьдарч байгаа нийгэм өмнө нь бол нэг социалист гэдэг илүү хамтч коллективист буюу тий одоо олонхын саналыг чухалчилсан За олонхоороо нэг те байгуулгаараа хамт олноороо нийгмээрээ намаараа гэдэг үзлээс хараахан холдож чадаагүй байгаа бидний хувьд бол дийлэнхээр ерөнхийдөө бол альтруист ёс зүйтэй гэж хэлчихэд бол буруудахгүй. Альтруист ёс зүй. За тэгэхээр энэ альтруист ёс зүй онол одоо энэ Айрендийн яриад байгаа объективист онол хоёр бол хоёр юмны эсрэг тал те хоорондоо ингэж байнга мэтгэлцэж хоорондоо алдсч гэдэг юм хоёр өөр урсгалхгүй. За тэгээд Яг ямар болохоор шүмжлээд байгаа юм бэ гэх хэдүүлээ хоёр талаас нь аваад үзье л да тий. За альтруизм болохоор хувь хүн сайн зүйл гэж юу вэ гэдэг дээр хувь хүн бусдын төлөө сайн зүйлийг бусдад туслах, бусдад өөрийгөө зориулах, бусдын сайн сайхны төлөө хийсэн үйлдэл болгон сайн гэж үздэг гэсэн үг. За одоо жишээ нь бид нар бол буддист одоо ерөнхий шашинтай дийлэнх маань байдаг улсын хувьд бол за ингээд бусдын төлөө буян үйлдэх гэбэр буян гэдэг нэршилтэй тийм. За бусдад хооллох, бусдад туслах гэд өөрийгөө золиослох тухай бол маш том юм. Одоо суур агуулгатай хүмүүс тийм бидний сэтгэл зүй бол. За нөгөө талаасаа за чи одоо миний хүүхэд юм бол миний ачийг хариулах хэвээр. Чи одоо миний дүү юм бол надад ийм хийж өгөх ёстой гэдэг хандлагыг байдгаараа Монголчууд бол маш альтруист ёс зүйтэй. Тэгээд дээрэс нь нэмээд багшийн ачийг хариулах те тухайн багш сайн хүн муу хүнэст нь үл хамааран
чамд ямар нэг зүйл зааж өгсөн л бол чи түрүүний одоо ачийг хариулах хэрэгтэй гэдэг ч юм. За одоо бүр агсан төвшний хэлбэр нь төрийн сүлд өршөө те. Одоо энэ төр ээ бурхан минь төрийнхөө сүлд өршөө гэдэг ч юм. Эсвэл бурхан залбирах. Эдгээр бүх өөр ямарваа нэг зүйлд өөрийгөө зориулахыг биднээс шаарддаг тэр үзэл тийм хүнийг сайн хүнд тооцдог үзлийг ер нь альтруизм гэдэг. За тэгэхээр энэ үзэл бол за ингээд илүүтэй хамтач нийтч хув хүнийг үгүйсгэсэн хув хүний өөрийгөө хүндэтгэх өөрийгөө одоо хөгжүүлэх үзлийг үүсгэсэн тал гэж ер нь бол ингэж явсан байгаа. За тэгэхээр дэлхийн түүхэнд альтруист ёс зүйтэй байсан улс гүрэн болгон ямарваа нэг байдлаар одоо арьс өнгөний үзэл гарах ч юм уу те. За нийтээрээ ямарваа нэг хит нэг намыг дахин шүтэх. За эсвэл шашны хит ойргом үзэл тархах гэдэг ч юм уу. Иймэрхүү үзлүүд ингэж дэвэрж исэн байх. За энэ одоо шалтгааныг энэ одоо жишээ нь үйл явдлыг нэг юм өөр нэг зүй тогтолтой харьцуулаад хэлэх юм бол за одоо шашны дарангууллын үед те одоо 1500-аас 1600 оны үед шинжлэх ухаан гинт гарч ирээ сэргэн мандалтын үе гараад хүмүүс илүүтэй логиктой рационал байдлаар амьдралыг харж эхэлсэн. За тэгвэл Айрендийн энэ объективизм гэдэг маань өөрөө юу юм бэ гэхээр яг тэр бодит байдал дээр альтруизмдаа идэгдсэн байсан тэр одоо бухимшил байдлыг ёс зүй гэдэг чинь мэдрэмжийн асуудал биш ээ. Ёс зүй гэдэг чинь ерөөсөө ийм иррационал шинжтэй буюу мэдрэмжийн хийсвэр төсөөллийн зүйл ерөөсөө биш. Ёс зүй гэдэг бол логик байх хэвээр, рационал байх хэвээр, бодит юм байх хэвээр гэж одоо гаргаж тавьснараа яг нөгөө нэг шашнаас шинжлэх ухаан руу шилжсэн тэр шилжилт шиг ёс зүй ухаан доторх яг тэр альтруизмаас объективизм руу шилжсэн тэр шилжилт гэж ер нь бол ингээд зүй тогтлыг ан хилж болно гэж. За тэгэхээр яг энэ хамтач үзлийн иррационал байдлаас илүүтэй хув хүний эрх хэрэгчлөөг хүндэтгсэн за илүү бодит логиктой ёс зүйн ийм ухаан илүү төрөн гарсан гэд хэлчих болно гэсэн. За тэгэхээр альтруистуудад асуулт тавьдаг объективист хүмүүс ямар асуулт тавьдгийг гэхээр за чи бусад хүмүүс туслах нь сайн зүйл юм байж яагаад гэж асуулт тавьдаг. Яагаад? Тэнгүүд юу гэж хэлдэг вэ гэхээр үгүй юу гэсэн үг ингээд бусад хүмүүс туслаад би биендээ туслаад энэ нийгэм чинь улам гоё болоол гэж ярьдаг. За гэхдээ дараас нь хин яг сайн гэж тодорхойлоод байгаа гэж асуудаг. Яг сайн гэдгийг нь хин анх гаргаж ирсэн бэ? За энэ асуултанд юу гэж хариулдаг вэ гэхээр илүү тийм шашны одоо өнгө аястай хүмүүс нь оо чи бурхан биднийг ингэж хайрлаж байгаа учраас бид нар иргэгээд бие биенээ хайрлах ёстой ч юм уу тий. За илүү уламжлалаа хүндэтгдэг хүмүүс нь за эрт үүдээсээ бид нар бие биендээ тус тэмтэй явж ирсэн гэдэг ч юм уу ийм болоод ирдэг. За ингээд хариулт нь өөрөө логик мухардалд ороод эхэлдэг гэж байгаа. За объективизм энэ дээр юу гаргаж тавьж байгаа юм хэр сайн гэж юу вэ гэхээр ерөөсөө би өөрийнхөө төлөө үйлдэл хийхдээ бусдад өөрийгөө хор хохирол учруулахыг би зөвшөөрөхгүй а бас би өөрөө бусдын тэр хүний эрхийн тэр нэг юм тойрог дотор би халдахгүй байх тухай үзэл гэсэн. Энэ нь өөрөө сайн үйлдэл. А тэгэхгүй би өөрийнхөө сайн сайхны төлөө явж гин гэдэг шатандаа өөр хин нэг нэг золиослоод өөр хин нэг нь гай болоод байх юм бол энэ юу ч объективизм биш. Одоо энэ номны юрэх юу гэдэг юм да галчаас нараад хүмүүс өөрийгөө бодох нь ариус гэхээр ингэж юу гэж ойлгодог. Шууд өөрийгөө бодоод амиа бодоод байна гэдэг. Тэгээ энэ номны нэрэнд ингэж сэрэзлж байгаа те ингэж уурлаад байгаа хүмүүсийн таад маань ингээд цаад сэтгэл зүг нь ажиглаж байна. Пах тэр хүн өөрийгөө бодох гэдэг шүү дээ те гэдэг үзэл байгаа байхгүй. Эсвэргээр тэр хүн юу хийсэд нэхэр тэр хүн өөрийгөө бодохгүй намайг бодоосаа эсвэл олонхоо бодоосаа гэдэг нэг юм өвэгүү бодол цаана байгаад байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ Айрендийн үзэл сурталыг маш зөв гаргаж тавьж зөв тайлбарлахгүй бол маш олон одоо юу гэдгийг буруу тайлбарууд яваад хүмүүс гүцэд бүр уншиж танилцаагүй гэсээ болоод гадна талаас нь хараад ингэ шүмжилч гэдэг. За тийм хүмүүс байх юм бол ер нь бол дэлгэрэнгүй сайхан одоо ярилцах гэдэг ч юм уу тий. Яг ингэ логиктойгоор яагаад зөв бэ яагаад буруу вэ гэдгийг гаргаж тавих хэрэгтэй. За ингээд хүн тгэл хэдүүлээ одоо бодоод үзээ л та. Бид нар өөрснийхөө хувьд сайн муу хэрхэн тодорхойлох вэ? Объективист буюу одоо яг Айрендийн төс зүуднэс те. За энэ дэр нэг юм гарч ирнэ. Юу юм гэхэлэр хувь хүний үнц нь буюу value
Одоо virtue буюу одоо ингэж дагаж мөрдөх тэр эрхэмлэг хим хэмжээ гэдэг хоёр ойлголт гарч ирнэ. За та эхлээд объективист хүн байхын тулд нэгдүгээрт эхлээд өөрийнхөө амьдралын үнэ цэнийг тодорхойлох хэрэгтэй. За үнэ цэнэ тодорхойлно гэнгүүт хүмүүс яадаг вэ гэхээр за би ингээд шударга ёсыг үнэ цэнэ болгоно. Би одоо ингээд хайрыг үнэ цэнэ болгоно. Би хүч чадлыг үнэ цэнэ болгоно гэд ян зүрээр ярьж болдог. Гэхдээ үнэ цэнэ гэдэг өөрөө юу юм бэ гэдэг дээр давхар асуулт тавих юм бол тухайн хүний value үнэ цэнэ гэдэг маань тэр хүнийг энэ нийгэмд байгаль дээр энэ дэлхий дээр урт удаан оршин тогтноход туслана гэж тэр хүн итгэж сонгосон тэр зүйлийг хүн үнэ цэнэ гэж нэрлэдэг байгаа. За жишээ нь би хүч чадал гэдэг зүйлийг үнэ цэнээр тодорхойлсон бол би энэ хүч чадлын төлөө явж байхад би энэ хорвоо дэлхий дээр тисчүүлдэж амьдраад бай чадах юм байна гэсэн үг. За эсвэл би хайрыг одоо тухайн хүн өөрийнхөө чөлөөт сонголтынхаа үүднээс сонглоо гэж бодоход би хайрын төлөө л яваад байхад хайрыг л би эрхэмлэж амьдарч байхад ерөөсөө н хорвоо дэлхий дээр би тисч тогтож үлдэж чадах юм байна гэдгийг тодорхойлж байна гэсэн үг. За тэгэхээр та ингээд өөрийнхөө дотор эхлээд өөрийнхөө амьдралын үнэ цэнийг тодорхойлчлаа тий. За ингээд үнэ цэнийг тодорхойлсон бол одоо үнэтэйгээ жишээд таны бусдад туслах уу өөртөө туслах уу гэдэг шийдвэрүүд чинь гарч эхэлнэ гэсэн үг. За одоо энэ ном дээр чинь нэг юм онцгой байдлын үе ёс зүй гэдэг нэг хэсэг гарна. За энэ дээр яаж юм хэр за та ингээд далайн ирэг дээр ч юм уу те голын ирэг дээр амарч ийла. Тэгсэн чинь нэг юм юу яаж байгаа байхгүй хүн усанд живж байгаа. За тэгэнгүүт альтруистууд танаас юу гэж шаардсан гэхэлэр хөөе наан чи хүн живээд байна шүү дээ чи авраач гэж тэгж байгаа байхгүй. Тэгсэн чинь та ерөөсөө өмнө усанд сэлж байгаагүй. Та баг өтөр хүн нэг аврах гэж ороод өөр амьд гарч ирэх үгүйг мэдэхгүй. За ангингууд таны хувьд тэр хүн хинбэ гэхэлэр огт танихгүй хүн бол таны хувьд үн цэнэггүй хүн. Үн цэнэггүй шүү дээ. Одоо жишээ нь тэр танихгүй хүний төлөө та өөрийнхөө амьдралыг золиослж гин гэдэг чинь юугаа золиослж гин гэхээр та эхнэр хүүхэдтэй бол өөрийнхөө эхнэр хүүхэдтэйгээ байх тэр одоо амьдралыг золиослж гин гэсэн үг байхгүй. Тэгэхээр альтруистууд бол хүмүүсээс яг тийм шаарддаг. Чи ямар муухай хүн бэ? Чи хүн аварсангүй шүү дээ гэх юм уу те. За тэгвэл нөгөө нэг хүн огт танихгүй юм биш найзсан бай гэж үү те. Таны найз. За таны 10 жилийн ч юм уу эсвэл зүгээр ингээд таньдаг танилцсан байдаг бол бас та бодно шүү дээ. За би хангалттай усанд сэлж чадахгүй. Би энд одоо жишээ нь хүний аим аварлаа гэж бодоход би өөрөө өгчих магадaltaй. Тэгвэл би миний хайрлаж хүнддэгдэг миний одоо амнаас өөрцгүй хоёр хүү маань яах вэ? Миний эхнэр маань яах вэ гэдгийг таны дотор ихлээр ингээд үн цэнийн эрен бүсч эхэлнэ гэсэн үг. За нэгдүгээрт нь бол та өөрөө байдаг ч юм уу те. Тантай бараг чицугаар таны хүүхдүүд эхнэр нөхөр ч орж ирнэ. За дараа нь тэгээ аав ээж гэр бүл тэгээд найз нөхөд за тэгээд олон нийт гэдэг ч юм ийм дараалал байгаа байхгүй. А тэгэнгүүт альтруистууд хүнээс юу гэж шаардаад байна гэхэлэр танаас танихгүй гудамжинд байгаа хинч биш одоо чинь таны хувьд хүнийг хүүхдтэйгээ адилхан хандахыг танаас шаардаад байгаа гэсэн үг байхгүй. Та гудамж байгаа хүний төлөө хүүхдийнхээ төлөө амиа золиослох шиг та золиослох хэвээр. Үгүй бол та муу хүн болж хувирах гэдэг нь шүү дээ. Альтруист төсцийн үднэс бол. Объективистууд бол юу гэж хэлээд байна гэхээр яг ингээд логикт хандах гэдэг. Та өөрийн чинь дотор таны тийм үнцний дис дараал байгаа. Төрөөний хэлсэн шиг хүүхд чинь, ээж аав чинь, эхнэр чинь, нөхөр чинь тэ. За тэр дис дарааллын дагуу хинэн дээр байгаа мб гэдгээ та мэдчихвэл тэр хүмүүстэй би одоо амиа золиослоод чамаагүй тэр хүнийг аврах нь өөрөө миний хувьд бол одоо чухал зайлшгүй болчих. Тэгэхээр энэ бол миний хувьд өөрөө өөртөө хийж байгаа сайн зүйл. А яагаад сайн юм бэ гэхээр энүүгээрээ би одоо өөрийгөө ботхны ариун ус гэдэг шиг би өөртөө чухал хүнийг аварж байгаагаараа би давхар би өөрийгөө бодож байгаа байхгүй. Би өөрийнхөө үн цэнийг хамгаалж байгаа гэсэн үг. За нөгөө нэг кейс дээр нь болохоор яаж юм гэхээр би өөртөө үн цэнгүү хүний төлөө үн цэнтэй хүмүүсийнхэн тэр ирэмбийг алгасаад амьд золиослохыг нийгэм надаас шаардаад байна гэсэн үг. За ер нь бол нэг юм ялгаа нэг юм те. Тэгэхээр онцгой байдлын ёс зүйн үүднээс нэг иймэрхүү тайлбар гарч болж байгаа. За тэгэхээр энэ объективист ёс зүг ерөөсөө юу гэж ойлгох уу гэхээр би өөрийнхөө сайн сайхны төлөө хөгжлийн төлөө явна. А намайг ингэж явж яхад цаад болохыг би хүндэж хүлэн зөвшөөрөхгүй. А бас бусад хүмүүсийг өөрийнхөөрөө сайхан хичээгээд амьдрахад нь би бас би гайхахгүй. Тэ ерөөсөө л юм.
А хэрвээ би бусад хүнд туслахаар болвол ямар ч одоо юу гэдэг юм би хариун ихэлгүүгээр 100% өөрийнхөө цэвэр хүсэл шийдвэрийн үндсэн дээрээс би тэр хүнд туслана. А тэрнээс биш намайг тэр хүн заавал туслаа гэж тулгаж болохгүй л гэдэг юм. Юурээс. За ингээд түлээ жишээ авах юм бол одоо нэг анги дотор 30 сурагчаас шалгалт авлаа шүү дээ. За тэгвэл өөрийнхөө хичээлдээ маш сайн бэлтдсэн тэр нэг хүү өөрийнхөө хичээлийг маш сайн хийгээд онц дүн авч явснараа ангийнхандаа чи туслаагүй гэдгээр ангийнхан тэр хүүхдийг буруутан болгож муу хүн болгож шүүх гээд байгаа байхгүй. Тэгэхээр объективизм ерөөсө энэний эсрэг үзлээ л гэсэн. Би өөрийнхөө төлөө явхдаа бусдад гайхахгүй, бас бусад хүмүүс над гайхахыг би хүлээн зөвшөөрөхгүй. А би үнэхээр би хүнд туслахыг хүсэж ивэл би өөрийнхөө цэвэр хүслийн үндсэн дээрээс тухайн хүнээс хариу нэхэхгүй туслана. А тэрнээс биш намайг би бусад хүн туслаагүйгээр би муу хүн болж хувирахгүй л гэсэн. Ерөөсөө л энэ гэсэн. За одоо жишээ нь ингээд ах дүү нар дунд ч юм уу те, эхнэр нөхөр дунд, за эсвэл үр хүүхдүүд дунд иймэрхүү кейс маш их гардаг. За чи одоо юу гэдгийг надад тусалсангүй гэдэг ч юм уу те. Ерөөсөө юм байж болохгүй гэсэн. Тухайн хүний тусламж 100% тэр туслагчийн өөрийнх нь шийдвэр сэтгэлгээ хүсэл зоригийнх нь үндсэн дээр байх ёстой гэсэн. Тэрнээс биш хүнийг туслах туслахгүйг нь ерөөсөө албадж тэр хүний муу мухайг ярьж болохгүй. Тэгэхээр ёс суртахуун, ёс зүй гэдгээр бид нар ерөөсөө маш муухар тэнэг имийг ойлгодог байснагаа ингээд анзаарах хэрэгтэй гэсэн. Одоо жишээ нь одоо ямар утгагүй байгаа сты те. Тэр хүн одоо байгуулгын кейс дээр маш их гардаг. Одоо юу гэдгийг тухайн нэг байгуулга одоо амралтын өдрөөрөө те тэрэлж явж ч юм уу ингэж амарнаа ингээ байгуулгаараа гоё зугаална гэ те. А тэгвэл тэр хүний өөрийнх нь одоо объективист хүний сэтгэл дотор нь эренблэгдэж байгаа оюун санаанд дах тэр үнцний эренб дотор гэр бүл нь нэгдүгээр тэж болно шүү дээ те. Амралтын өдрөө гэр бүлтэй өнгөрүүлдмээр байдаг гэж болно. А тэр хүн тэр сонголтоо хийгээд гэр бүлтэйгээ цагаан өнгөрүүлснийхаа төлөө байгуулга дотроо муугар үнэлэгдэх хэмжээнд байвал тэр байгуулгын хүмүүс өөрснөө хувь хүний эрхийн мэдрэмжгүй тухайн хувь хүний одоо бидаасан шинж хувь хүнийг нь хүндэтгдэггүй альтруист шинжтэй буюу бусдыг заавал өөрийнх нь төлөө золиослохыг шаарддаг тийм хүмүүс байна гэсэн ерөнхийд бол. За иймэрхүү үзлийг ер нь объективизм гэж хэлээд байгаа. За тэгээд цаашлаа тий. За тэгэхээр тад маань ер нь ингээд толгоон дотор төсөөлцгөөч ингээд хувь хүн болгоны гадуур нэг юм тойрог байгаа. Тойрог. А тэр тойрог юу юм бэ гэхэлээ тэр хүний эрх, хувь хүний эрх. За тэр эрх вэ штэ те. Түр надад өгөөгүй эрх. Одоо чинь үндсэн үйлээр юу гэдгийг ингээх ингээх эрхтэй гэж заах нь өөрө утгагүй гэж индивидуалистууд болон объективистууд үздэг. За яагаад юм гэхээр одоо чинь таны амьд явах эрх, таны өмчтөө байх эрх чинь цаанаасаа өгдмөл мөн чанарт чинь шингэсэн болохоос биш тухайн төр өгөөд байгаа зүйл биш гэж байна. За тэгэхээр төр бол хүний эрхийг хамгаалагч байх ёстой болохоос одоо хүний эрхийг өгөхч бол бишээ гэж. За энэний нэг нюансыг таад маань бас сайн бодож аваарай. Тэгэд YouTube дээрээс нэг философч Батчулуунгаан илтгэлүүдийг сонсох юм бол бас яг индивидуализм яг энэ хувь хүний эрх хэрэгчлөөний тухай үзлүүдийг илүү дэлгэрэнгүй ойлгож болох хаа гэж. За тэгэхээр эн дээр одоо жишээ нь альтруистууд ч юм уу олон нийт объективизмыг нэг юм шүүмжлэх үнц гаргадаг. За тэр ямар үнц байдг вэ гэхээр та нар бол зүгээр бүхэн л хувиа бодд нь штэ. Тэгээ тусдаа ингээд объективизм гэж салах үзэл болох хэрэг байгаа юм тий. Юу н та нар муусан хувиа бодсон амиа бодсон новшнууд штэ гэдэг ч юм ярьдаг. За энэ ерөөсөө маш том ялгаатай. Маш том ялгаатай гэсэн. За ямар ялгаатай юм гэхээр объективист хүн болохлээр хувиа бодохдоо яаж боддгоо гэхэлэр бүтээлч сэтгэл зүгээр боддог. Би өөрийнхөө яаж бодит байдлын илүү эзэн болох уу? Би яаж өөрийнхөө одоо хийж бүтээж байгаа зүйлийг улам илүү төгөлдөржүүлэх үү тухайдах өөрийгөө бодох тухай яриад байгаа байхгүй. А тэрнээс биш өөрийгөө бодох гэдэг нь одоо ширээн дээр 10 зүссэн торт 10 хүн байлаа гэхэд би амиа бодоод би тавыг нь идэх тухай биш байхгүй. Ерөөсөө биш. Түрүүн хэлсэн тайд маань гаргалгааг сайн санаарай. Надад
өөрийгөө хөгжүүлж өөрийнхөө бодит байдлын эзэн болоход минь саад болоход би хэнд зөвшөөрөхгүй. А бас би тэр бусад хүмүүсийн тэр замналд нь би хизээч саад болохгүй гэдэг тэр гаргалгаа байгаа учраас амин хуваа бодож одоо бэртгэгчэн зан гаргахаас өөр гэсэн. Тэгэхээр бэртгэгчэн зан болон өөрийгөө бодох гэдэг маш том ялгаатай. За энэ дээр бүр ингээд би анх уншичаад шууд толгоонд так гэж орж ирсэн хэсэг нь юу юм гэхээр за одоо би чинь ингээд юу хүсдэг заяа гэж бодъё. Маш том барилгын компани үүсгэн байгуулахыг хүсдэг. За тэгэхээр би маш том барилгын компани үүсгэн байгуулахыг хүснэ гэдэг чинь би их мөнгөтэй болохыг хүсэж байгаа байхгүй. Би их мөнгөтэй болмоор байна. Зүг зүгээр яж байгаад би их мөнгөтэй болчихгүй шүү дээ. Тэгэхээр их мөнгөтэй болохын тулд би бизнесийн өдөр шөнөгүй хөдөлмөрлөн за би өөрийгөө ботсондоо маш гоё хувцлан, эрүүл хооллон тэ тасгал хөдөлгөөн хийн. Хүмүүсийн цагийг хүндэтгэх нь өөрийнхөө цагийг хүндэтгэх нь за ингээд бүтээлч ин үйл ажиллагааныхаа үр дүнд би маш том хөрөнгөтэй барилгын бизнесмен болчлоо. За тэгэхээр энэ өөрийгөө тэр бүтээлч байдлаар бодож байгаа явцад минь одоо олон нийтэд ямар ямар эрэг үр дүн гарсан гэхээр бүхэл бүтэн нэг том бизнестэй зах зээл дээр гараад ирлээ. Бизнесийн үр дүндэх одоо олон айл өрхүүд байлтаа олчлоо. Тэр байраа бүтээсэн те олон барилгачдын архитектуруудын цалин хөлсийг гаргалаа гэдэг ч юм. Тэгэхээр ингээд бүтээлчээр өөрийгөө бодох хэрэгтэй. Өөрийнхөө амьдралыг үн цэнтэд бодож энэ чамд өгсөн 80 90 жилийн амьдрал чинь өөр хэнийх ч биш. Чамтай хамт хинч төрөөгүй, чамтай хамт хинч өөхгүй. Тэгэхээр чиний 90 жил чинь зөвхөн чиних. Тэгэхээр энэ амьдралынхаа цаг, мөч, минут, секунд болгоныг шим шүүсийн шавхаж өөрийнхөө төлөө амьдрах гэдэг тэр одоо ирэх чинь хамгийн дээд ирэх чөлөө гэдэг ерөөсөөл энэ байхгүй. Ерөөсөөл энэ. А тэрнээс биш намайг энэ өөрийнхөө төлөө хөгжиж явж яхад өөр хэн нэгэн замын хинбугаанч гарч ирээд намайг бусдад туслахыг албадж болохгүй л гэж. А би бусдад туслахаа хөрүүл харин 100% цэвэр яг өөрийнхөө шийдвэрийн үндсэндээс бусад хүмүүст туслана. А тэрнээс биш хин нэг нь намайг бусдад туслаагүйгээр маань муу хүн гэж дүгнэх те. Одоо бэртгэгчин гэж дүгнэх ёсгүй гэж. За тэгэхээр энэ дээр нэг юм хоёр ойлголт гарна. За ингээд IRND-ийн одоо юу гэдгийг YouTube дээрх ярилцлагын үзэнгүүт сэтгүүлч нар асууж байгаа юм л та. А selfish буюу те амиа бодсон үзэл наадах ч юм уу юм биш үг юм бэ? IRND-ийг үжил чинь тэгэхээр үгүй энэ бол self esteem гэдэг аахгүй. Өөртөө итгэлтэй байдал, өөрийгөө хүндэтгэх үзэл. Өөрийнхөө амьдралыг хүндэтгэх үзэл гэсэн үг. За одоо чинь хэдүүлээ нэг юм сонирхолтой жишээ авъя те. За нэг архичин залуу архичин архинд орцсон. Тэр залуу яаж ийм ихэр өөрийнхөө амьдралыг үн цэнэгүүд боддог. Тэр хүний хувьд амьдралын нэг цаг гэдэг ээ тэгэл эргэж хараал нэг кино үзэл те сошиал ухчаагаад нэг 2-3 пи уугаал өнгөрчдөг хугацаашд гэж боддог. А тэр хүн өөрийнхөө амьдралыг тэгж бодно гэдэг маань өөр бусдын амьдралын хугацааг амьдралыг бас яг адилхан хараад эхэлдэг. Одоо чинь тийм хүмүүс ямар алдаа гаргадаг вэ гэхээр ажилласаа хоцордог, уулзалтаасаа хоцордог, хүний ажлыг уйдаг, хүнд цаг хутлаа хилдэг гэдэг асуудлууд гаргадаг. А өөрийнхөө амьдралыг өөрийнхөө амьдралын цаг хугацааг үн цэнтэй боддог хүн бусад хүмүүсийн амьдралын цаг хугацааг ч үнэтэй бодоод эхэлдэг. Цагаа барьдаг, хамт уулзалтаар товолсон нэг цагийн хугацаагаа үн цэнтэй өнгөрүүлэх гэж хичээдэг гэх мэттэй. Тэгэхээр хинтээ найзалж нөхөрлөх вэ? Хинтээ ажил хэргийн хамтрагч болох вэ? Хинтээ одоо юу гэдэг гэр бүл болох вэ гэдэг маань ерөөсөө энэ суур шалтгааныг бас харах хэрэгтэй гэж. Юу гэсэн үг вэ гэхээр тухайн хүний өөрийнхөө амьдрал болоод өөрөө тавьж байгаа тэр амьдралын стандарта тэр хүн бусад хүмүүстээр бас адилхан тавиад эхэлдэг. Тэгэхээр энэ тухай бодож үзээрэй гэж. За тэгэхээр энэ дээр нэмээд айрэнд одоо жишээ нь бүр хайрыг одоо объективист хүний хувьд хайрлах, гэр бүл болох гэдэг цэвэр яг бизнес хийхтэй адилхан арилжаа гэж байгаа байхгүй. Би энэ тал 100% санал нийлж байгаа. Яагаад юм бэ гэхээр альтруст хайр яадаг вэ гэхээр би чиний төлөө чамааг хайрлаж байгаа шүү гэж ярьдаг. Чиний төлөө чамааг хайрлаж байгаа. Би чамааг сайхан гоё байлгахын тулд
Би чамтай чамаа гоё байлгахын тулд би өөрийгөө золиослол чинь тий. Одоо юу гэдгийг би хоёр хүүхдэд хоосон хонолохгүй гэрээ ингээ тий юмар дутаахгүй байхын төлөө би өнөөдөр одоо ажил хий чинь. Би өнөөдөр шинээргүй хан чинь гэж хандлага гаргаад эхэлдэг. За нөгөө талаас эмэгтэй талаасаа тий юу гэдгийг би өөрийнхөө залуу насны сайхан амьдралыг чиний хүүхдийг өсгөхийн төлөө гэдэг дандаа нэг юм хүний төлөө ямарваа нэг зүйл хийж ийн гэдэг хандлагатай а тэр хандлагаараа өөрийгөө дандаа хохирогч гэж хардаг хүмүүс байгаад байгаа байхгүй өөрийгөө бусдын зорилгын төлөө ашиглагдаж болох тийм зэр зевсэг хэрэгсэл гэж үздэг хүмүүс. За эдгээр хүмүүс эсэргээрээ бас яг доошоо ингээд явхлаарэ хүүхдийгээ бас тэгээд эхэлдэг. Би чиний төлөө амьдралынхаа 10 жилиг зориулсан учраас чи надад одоо мэрэгчлээ сонгохдоо хуцалгүй хамаа татаад миний хэлснээр сонгоо мэрэгчлээ. Чи юу инженер болно гэж яриад байгаа юм? Астроном тий? Чи хуульч бол. Чи эдийн засагч бол. Чи няба болох хэрэгтэй байхгүй гэж хэлдэг. Тэгэхээр альтруизмын нэг аюултай тал нь юу юм бэ гэхээр тухайн хов хүнд өөрийгөө зориулсныхаа хариуг заавал авах гэдэг нэг юм хохирогчин гэдэг юм уу нэг юм үхлийн тойрог шиг юм сэтгэлгээ үүсээд байгаа. За төрөний сэдврэг буцаад орох юм бол хайрын тал дээр яаж шинжлэхээр би объективист хүн хин нэг нэг хайрлахтаа би тэр хүнийг хайрламаар байгаа болохоор л хайрлж байгаа. Тэрнээс биш би тэр хүнийг хайрласныхаа төлөө зөрүүлээд намайг би хайрлал гэхгүй байхгүй юу? Ерөөсөө. Тэгэхээр тэр хүнийг би яагаад хайрлаж байгаа вэ гэхээр миний хувьд нөгөө нэг түрүүн хэдүүлээ ярьсан үн цэнийн ирэм байгаа шүү дээ. Цээжин дотор маань. Тэр үн цэнийн ирэмбийн хувьд тэр хүн маань миний хувьд нэгдүгээрт хоёрдугаарт буюу нэлийн дээгүүрт байгаа учраас тэр хүний төлөө би тэр хүнийг хайрламаар. Хайрлаж байгаа илэрхийлэхдээ би одоо юу гэх юм за өөрт нь саад болохгүйгээр үйлдэл хийдэг ч юм уу те. За бэлэг өгөх нь хаашаа ин зүгээр ингэж хайрлж эхэлдэг. Тэгэхээр объективист хүний хайр гэдэг нөгөө нэг хүнийгээ сайн сайхан байлгахын тухайх эргэж хариу авахгүй үйлдэлийн тухай яриад байгаа. Альтруист хүний хайрлахлаар би чамайг хайрласан учраас чи намайг зөрүүлээ хайрлах ёстой гэдэг асуудлыг яриад байгаа. Энд дөр одоо жишээ нь Эрик Фромм нэг үг гэдэг шүү дээ. Та хэдэн санаж байгаа бол сэтгэл зүйн хувьд насанд хүрсэн хүний хайр би чамд хайртай тэм учраас чи надад хэрэгтэй гэж хэлдэг. Насанд хүрээгүй сэтгэл зүйтэй хүмүүсийн хайр яадаг вэ гэхээр чи надад хэрэгтэй тэм учраас би чамд хайртай гэж хэлдэг. Тэгэхээр аль нь түрүүнд байгаа нь эндээс их харагдчих шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө үнцний эренбийн хувьд нэгдүгürt байна гэдэг чинь тэр хүний хувьд үнцэнтэй хүн болж хураад байгаа байхгүй. Тэгэхээр эргээгээ тэр хүн надад ашигтай үгүйгээс нь үл хамааран за ашиг нь юу юм бэ гэхээр тэр үнцний ашиг байхгүй. Би өөрийнхөө цээжин дотор байгаа би үнцнийг хамгаалахын төлөө амьдарч байна. А тэр үнцний маань тэр хүн болоод хувирсан бол тэр хүнийг би сайн сайхан байлгахын төлөө ямар нэг зүйл хийж эхэлж байна гэсэн. Гэрэсэл юм. Тэрнээс ш би тэр хүнийг хайрлчаад зөрүүдний хүсэж байна гэдэг чинь энэ л ерөөсөө хайр биш. Зүгээр тухайн моментдох өөрийгөө ядмаг сэтгэл зүгээ хангах одоо арга цаах үйлдэл гэж ер нь л шууд хэлж болох байх. За ингээд цаашаа хэдүүлээ явцгаая. За объективист хүн ер нь нэг юм дөрвөн хандлагатай байдаг гэж байна. Дөрвөн зүйлийг эрхэмлдэг. Одоо бодит байдалд хандлагатай. За нэгдүгээрт бодит байдлыг зөвөр таньж ойлгодог байх. Хоёрдугаарт тухайн нөхцөл байдлын контекстийг ойлгох буюу яг тухайн нөхцөл байдлын яг юм шинж чанар, өрлөгч нөхцөлийг нь ойлгодог байх. За гуравдугаарт хариуцлагаа ухамсарладаг байх. Дөрөвдүгээрт хүчин чармаалтыг бодолцож үздэг байх гэж. За энэ дээр одоо чинь агай сонирхолтой зүйл гарна. Ингэж байгаа юм л та. Нэг байгууллагад ажилд орох гээд хоёр залуу ирж байгаа хгүй. За тэгэнгүүт альтруист хүн яаж юм хэр? За бист тэнцэжээсэ тэнцэжээсэ гээл те. За одоо өөр таньдаг хүн амтнал руу ярьж үздэг ч юм уу те. За эсвэл одоо юу гэдэг амар гоё хуцлаад ирдэг ч юм уу яад юм бэ гээл. Өглөө нэг гандан дом уншуулчаал те. Эсвэл ингээл таньдаг хүмүүстэйгээ зяна гайгүй байгаа мэйгаа гэл ярьж үзээл те. За объективист хүн яаж юм хэр? Нэгдүгээр нь бодит байдлыг ойлгоно гэсэн штэ. За тэр байгууллагын яг одоо хайгаад байгаа хүн нэг боддоор хийн тий. Уян байгуулах чинь ерөөсөө хоёрхан дизайнер таам байж тээ тий. Гурав дахь дизайнераа хайгаад байгаа юм. Гурав дахь нь ямар хүн хайгаад байгаа. Би тэрэнд нь нийцэж байгаа юм уу гээд яг ингээд асуудалд боддоор хандаад эхэлдэг. За хоёрт нь контекстийг ойлгох.
За би чинь уулзалтанда хоцорж очичоод тэр хүнээс юг шаардаж болох вэ, болохгүй вэ тухай. Би одоо юу гэдгийг өөрөө өмнө нь тэр хүнтэй хэрэлдэж гарч явчаад хоёр дахь уулзалтаараа би ажилд орохдоо тэнгэрийн юм хүсээд байна уугүй юу? За 3 дугаарт нь хариуцлага буюу би тухайн уулзалтанд жишээ нь өмнө надад ямар нэг даалгавар өгсөн бол би тэдгэрийг хийсэн үү хийгээгүй юу? Тэрнээс ш нь нэг гандан ном шулахгүй шүү дээ. За 4-дүгээрх нь хүчин чармайлт. Би тэр ажилд орохын тулд зүгээр л тэр нормал ажлын шаардлаганд нь хангасан зүйлийг хийсэн юм уу? Тэрнээс нь давуулсан юм уу? Би хүчин чармайлтыг юу гаргасан бэ? Магадгүй би ингээд одоо энэ чиг бод бодлыг харж хэлж байгаа байхгүй юу? Яг л адилхан CV, яг л адилхан ярилцлага 5 очиход яагаад би сонгогдно гэж гэдэгтээ тухайн хүн тэр логиктай хариулттай байх хэрэгтэй. Тэгэхээр объективист ёсцоо бол тухайн тэр бодит байдал нөхцөл байдлыг яг логиктойгоор олж хараад рационал буюу бодит дүгнэлтүүд гаргаад байгаа даа хамгийн чухал нь багхгүй. Тэгэхээр хүчин чармайлт гаргаад би жишээ нэг үгдгийн тухайн хүн ийм хийгэрэй гэж хэлээгүй ч гэсэн тийм зүйлийг хийгээд үзүүлэх нь өөрөө тэр хүнийг ажилд орох магадлалын нэгсгэн гэдэг ч юм уу те. За нөгөө нэг иррационал байдлаар буюу асуудал бодтоо бус ханддаг нөхөр нь яагаад вэ гэхээр оо ерөөсө ном уншуулаад эсвэл ингээл инээж ханаагаал те эсвэл ингээл сандраал ерөөсө сандрах шаардлага байхгүй. Одоо чинь яг объективист хүн бодит байдлыг ойлгоцсон, контексттэй ойлгоцсон, хариуцлагатай байцсан хүчин чармаалтаа гаргацсан юм бол сандрах шаардлага байхгүй болчихоо. Бас хангалттай гэж догдлоод байх шаардлага байхгүй. Амьдрал ерөөсө нэг тийм савлгааг болчихж байгаа хгүй ингээд ингээм гинтийн завлан гинтийн баяр баясгалан гэхээсээ илүүтэй тухайн хүн юмд бодиттой хандаад яг ингээд өөрийнхөө зүгээс хамаарах юмдаа хийчихэж байгаа учраас тийм байхгүй. За нөгөө нөхөр нь яагаад байх хэрэгтэй догтлол тэгэл нөө нэг ажлын ярилцлагын хариу нь ингээд савлж гарангуут уйлаа шантраа стресстэй депресстэй те тэгэнгүүт гинт нэг юм гой юм болонгуут гинт догтлол баярлал ингээд савлгаа үсчдэг. Тэгэхээр объективист хүн бол ер нь юмд бодиттой хандаж чаддаг хүн бол амьдрал дээр нэг тэгж сэтгэл хөдлөн савлаад те дээш доошо болоод байхаас илүүтэй ер нь бол үх тийм тогтвортой байдгаа гэж. За. За цаашлах юм бол ер нь бол энэ рационал хүмүүс юунаас таашаал авдаг вэ гэхээр бодит байдлынхаа эзэн байхаас таашаал авдаг. За одоо жишээ нь би юу гэдгийг те санхүүгийн аюулгүй байдал маань яг миний гарт байна уу? Оо байна. Окей. За би энэс амар амгалан мэдэрч дээ. За өөр гэх юм бол би яг өөрийнхөө 100% гараар те оюун санаагаараа бүтээсэн зүйлээр мөнгө олж амьдарч гин үү? За энээсээ таашаал аваад эхэлж байгаа. За нөгөө нэг талын иррационал шинжтэй сэтгэлтэй хүмүүс яаж нэхэр бодит байдлаас хэр зэрэг тасарч байгаагаараа таашаал аваад. За одоо жишээ нь 5 дахь өдөр болгоны орой шоуддаг ч юм уу те. За ингээд байгуулгаараа нэг тойроод юм уугаад эхэллээ гэхэд заавал тасархахыг оролдог ч юм уу те. За эсвэл хит чанга хөгжим сонсож бодит байдлаасаа замхарах, за бүр ингээд масуурах бодис хэрэглэх ч юм уу. За эсвэл одоо ингээд хит фантастик те одоо төсөөллийн ертөнцийн очисон кинонууд үзэх гэдэг ч юм. Айл болох тухайн хүн бодит байдлаас алсрах, одоо зайлсхийх, аврагдах тийм үйлдэлүүд хийгээх тусам тухайн хүн бодит байдлах эзэн биш болоод одоо иррационал шинжтэй болж эхэлдэг гэсэн. За харин илүү нөө рационал хүмүүсийн төрөний хэлсэнчлэн яаж хэрхэн бодит байдлахын эзэн байх вэ тухай цаг ямагт юу н бодож идгөө гэж. За ингээд номын хэсгүүдээс ерөөхдөө энэ тэн дэн тэндээс нь яриад яваад байгаа. Та хэд маань номыг яг өөрснөө заавал аваад уншаараа гэж би хүсмээр байна. Ер нь бол маш ойлгомжтой бичигдсэн ийм ном байгаа. За. Одоо тэгээд одоо 100% саарал хүн гэж ер нь байдгүй тухай бас энэ ном дээр гарна. Тэгээд тэрний юм гэхээр ерөөсөө нэг бол сайн хүн гэж байна, нэг бол муу хүн гэж байна. Тэрнээс ш дундаж сайн, дундаж муу гэж байхгүй тухай ярина. Одоо жишээ нь юу гэдгийг хоолнд нэг тусал хор хийхэд тэр хоол хор болчих шít те. Тэрнээс ш их хор хийсэн, бага хор хийсэн гэдгээрээ одоо хоргүй хоол гэж хэлэгдэхгүй гэдэгтэй адилхан. Одоо жишээ нь тухайн хүн нэг бол объективист байна, нэг бол альтруист байна. Тэрнээс ш хагас объективист, хагас альтруист гэж юу нэл байхгүй л гэж. За ингээд яг хуу хүнтэй холбосон, хуу хүний сэтгэл зүйтэй холбосон хэсгүүдээ яг нэг объективистэнтэй холбож ярьж дууслаа.
Одоо хэдүүлээ яг төгсгөлийн хэсэг дээр илүү эдийн засаг, улс төрийн системүүдтэй холбож тайлбарлах гэдэг яриад эхлэе. Ер нь би одоо л яг жоохон гадарладаг болж байна л та. Үндсэн мэрэгжил маань хуулийн хичээлүүд дээр ерөнхий яг хууль яаж батлагддгүү гэдэг ч юм уу те. Яг энэ улс төрийн системийн талаар ерөнхий ойлголт автсан байсан. Тэгээд сүүлд илүүтэйг нь эдийн засгийн холбогдлоо номнод уншаад яг энэ эдийн засгийн систем гэж юу вэ? Хэрхэн үн тогтдог вэ ч юм уу те. Ер нь яг энэ зах зээлийн нийгмийн эрүүл нийлүүлэлтийн зарчим гэж юу вэ гэдэг ч юм. Ингээд тал талаас нь яг ингээд ойлгоод эхлэнгүүт яг тухайн үзэл яг юу хилээд байна вэ гэдгийг нь ойлгож эхэлдэг юм байна л да. Тэгэхээр таад маань өөрснийхөө яг ингээд толгоон дотор байгаа одоо инсайт гэж ярьдаг шүү дээ, тэ. Үндсэн суур мэдлэгийг ингээд тал тал тийш нь өргөжүүлж ижил тухайн зүйлийг яг бодитоор нь жигнээр нь ойлгоно шүү. Тэрнээс ч би яг 19 онд анх Айн Рэндийг уншаад, тэ. А нэг хов хүний одоо өөрийгөө бодох нарийн мэрийн үлсгсэн л ном байна гэж боддог байсан чинь эн чинь өөрөө эргээгээд яг тухайн ямар улс төрийн тогтолцоо байгаагаас нь хамаарад явж байгаа зүйлс байгаа байхгүй. За окей. За хэдүүлээ цаашлая. За ер нь объективизмын үндсэн одоо философи нь бол индивидуализм гэж байна. За индивидуализм. За индивидуализмыг ярьж эхлэхийн өмнө хэдүүлээ ингээд хувь хүний тухай ойлголтыг сайн авах хэрэгтэй. За анх бол ингээд хүн нэгдлийн үед маш олон хүмүүс байсан байгаа шүү дээ. За тэгээд одоо гадаад болон дотоод аюулаас сэргийлэх үүднээс төрийг үүсгэсэн. За ингээд төр үүсэж явсаар байгаа сүүл рүүгээ бүр тоталитар дэглэм, социализм, коммунизм гэд хувь хүн гэдэг зүйл ерөөсө байхгүй болоод төр гэдэг ийм нийгэм гэдэг ийм нэргүй бийгүй ийм нэр үг болж хувирсан. За тэгэхээр тухайн хүний эрх бүтэн байхын тулд те одоо бүр суурна. Тэр байхгүй бол тэр хүний бүр ямар ч эрх байхгүй зүйл нь юу юм гэхээр хувийн өмч гэж байгаа. Хувийн өмч хөрөнгө. За социализмын үед бол хувийн өмч гэж байгаагүй, нийтийн өмчл гэж байсан. За ийм үед яаж юм гэхээр хүмүүс одоо зөвхөн нийтийн өмчийн төлөө хөдөлмөрлөх те тухайн тэр төрөөс болтлсон төвлөрсөн төлөлгөөт тоо баримтыг гүйцээхийн төлөө хөдөлмөрлөж эхэлж байгаа. За ингээд хувийн өмч үүсгэгдэж эхэлнэ. Тэгэхээр түрүүн ярьсан нэг рационал хүн бол өөрийнхөө бодит байдлын эзэн хэр зэрэг болж байгаагаас тухайн хүний амьдралын хэр хэмжээ тодорхойлогддог гэдэг бол тэр бодит байдлынхаа эзэн болно гэдэг чинь ерөөсөө хувийн өмчтэй байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр хувийн өмчийг үүсгэнэ гэдэг бол ерөөсөө тухайн хүний хувь хүний бүх эрхийг үүсгэнэ гэсэн үг. За тийм ба. За тэгээд түрүүн ихэнх хэдүүлээ дурдчихсан нөгөө хувь хүний эрхийг төр өгөөгүй шүү юм чи анханасаа байсан зүйл шүү гэх мэтэр те. За тэгэхээр хэдүүлээ ганц сайн мэддэг байх хэрэгтэй зүйл нь хувийн өмч юу нэ байх хэрэгтэй юм шүү. Одоо тэгвэл хүрэл сөх хэлсэн шттэ хизээлээд нэг жилийн өмчлөө хувийн өмч гэж байхгүй шүү гэснээ. Одоо энэ хувийн том том уурхайнууд ч юм уу эсвэл хувийн компаниуд руу дайрж давшлах жишээ те. Тэгээ таад анзаарсан уу? Яг ямар хүмүүс одоо энэ уурхайн эзэд баячуудыг үзэн ядаад байгааг ядуу хүмүүс хэвгүй. Ер нь бол өөрснийхөө бүтээлч хөдөлмөр дээр үндэслээд капитал бүтээж чадахгүй байгаа. Өмч хөрөнгө бүтээж чадахгүй байгаа хүмүүс баячуудыг үзэн яддаг. За баячуудыг үзэн яндах хандлага өөр хоёр янз. Тухайн хүн үнэхээр нөгөө нэг одоо юу гэдгийг өөрийнхөө бодит хөдөлмөр, бүтээлч хөдөлмөрөөр мөнгө олоогүй нөгөө нэг төрийн одоо жишээнтэй нэгч бизнес хийж үзээгүй ч тэр бомтон болцсон улс төрч нар зөнд байгаа шүү дээ. Тэдний тэр тийм баячуудыг бол үзэн ядах хэрэгтэй. Бүр үзэн ядах байтугай бүр ингэ жигших хэрэгтэй гэж тий. А тэгэхгүй өөрийнхөө бүтээлч хөдөлмөрөөр мөнгө олж өөрийнхөө хувийн өмчийг бүтээсэн хүмүүсийг бол харин хүндлэх хэрэгтэй байхгүй. Тэр хүмүүсээ суралцах хэрэгтэй. Тэгэхээр хувийн өмчийг одоо тэр ганц нэг авилгач нарын нэрийг барьж хувийн өмчийг үүсгэх хандлага хөрөлсөх маш их гаргадаг. За энийг бол би тэд маш анзаарахтай аж үгүйсэх хэрэгтэй маа гэж. За. За тэгэхээр IRN бас нэг сонирхолтой юм хэлсэн. Юу юм гэхээр бид нар ингээд капиталист нийгэмд л амьдрий гэж байгаа бол хүн индивидуалист л байхаас өөр арга байхгүй. Эсвэл объективист байхаас өөр арга байхгүй. Бид нар альтруист ёс зүйтэй байж капиталист нийгэмд амьдарч чадахгүй гэж. За яагаад юм гэхээр альтруист хүмүүс бизнес хийж чаддаггүй. За жишээ нь ингээл юу гэдгийг яана надад хүн туслах хэвээр шүү дээ. Түр туслах хэвээр хаа гэл те. Одоо нөгөө
маш олон бид нар ингээд хүмүүсийг шүүмжлэдэг байгаа шүү дээ. Гэр ороод тойроод одоо өөрөө ерөөсөө ажил хийх сонирхолгүй, хөдөлмөр хийх сонирхолгүй. Төрөөс юм хардаг хүмүүс чинь яаж юм хэр альтруистууд байгаа даахгүй. Миний төлөө хэн нэгэн мөнгө өгөх ёстой. Тэр тусмаа олонх нь надад туслах ёстой гэдэг хандлага байгаад. Тэгэхээр тэр хүмүүс бол цэвэр бүр ингээд альтруизмын төл, тэгээд альтруизмын бүр хамгийн том одоо юу гэдгийг нүгэл, за нүглэн ч юу юм. Одоо шившигтэй үр дүнгууд болж хувираад байгаа гэсэн үг. За тэгэхээр бид нар капиталист нийгэм зах зээлийн өрсөлдөөнт ертөнцид амьдрал гэж байгаа бол объективист байхаас өөр арга байхгүй. Таны төлөө хэн ч хөдөлмөрлөхгүй, хэн ч хичээхгүй, та өөрөө хичээ, өөрөө хөдөлмөрлө гэж байгаа байхгүй. Тэгэхээр Америк нэгдсэн улс анх одоо яг тэр аж үйлдвэрийн хувьсгалын үед болохоор яг капитализмын яг ийм сонгодог хувилбарууд хэсэг хэсэгхэн үүсч гарч ирж исэн гэж байгаа. Яг тэр үедээ бол Америк маш өсөрөнгөө хөгжсөний шалтгаан нь хов хүн бүрийн бүтээлч хөдөлмөр дээр тухайн нийгмийн тогтдог болохоос биш. Цөөхөн хэдхэн хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн хураасан татврыг төр гэдэг нэртэй нэргүй одоо нэг байгууллага гарч ирсэнэ. Тэнд хинч одоо хөдөлмөр эрхлэхгүй байгаа тэр нэг одоо долоон буудлын булан твтж байгаа хүнд одоо бэлэн хаал олгож аваач хөвчин ерөөсөө энэ капиталист нийгэмд байж болохгүй юм хогийн альтруист ясан байхгүй. Тэгэхээр таад маа нэг жоохон амс хийж байгаа яг н альтруист ус зү гэж юу юм бэ гэдгийг нэг эргүүлж хараад яг н айрэнди өөрөг бутхны хариулсыг заавал уншаад үзээрэй гэж би нэрээ хэлмээр байна. Энийг хүсэж байна. За тэгээд ер нь бол байгалийн хувь буюу одоо ингээд шалгарлын хувь гэж байгаа шүү дээ дайрны evolution тэ одоо ингээд хувьсан өөрчлөгдөж чадаагүй тэр төрөлцөл угаасаа л устна. Байгаль биднээс өөрчлөгдөхийг, хувьсан өөрчлөгдөхийг хүсдэг, шаарддаг. А тэгэхэд одоо юу гэдгийг төр хиймэл зохиомлоор хин нэгэн хүнийг ингээд хөдөлмөрлөхгүй, өөрчлөгдөхгүй байсан ч тэтгэмж өгч байлгана гэдэг маань ерөөс байгалийн хуулийн эсрэг зүйл хийгээд байгаа хгүй. Тэгэхээр улс хөгжиё, тухайн ингээд олон нийтээр хөгжиё гэж байгаа бол олон нийтийн хөгжил гэж юу юм бэ гэхээр тухайн нэг хувь хүн бүрийн хөгжлөө гэсэн. Тухайн нэг хувь хүн бүрийн бүтээлч хөдөлмөр, өөрийнхөө хувиа бодсон хөдөлмөр, өөрийнхөө амьдралыг үн цэнтэй санаж, өөрийнхөө амьдралын төлөө тэр хийсэн алхмууд, мөнгө олохын төлөөх тэр нойргүй хонсон шүнүүд, уйлсан тэр их багтрал дээрээс энэ капиталист нийгэм чинь тогтно. Угаасаа тэгжиж л цааш өгч штэ. Тэгэхгүй одоо хувиа бодохыг үгүйсгээл те. Одоо чи өөрийгөө бодлоо. Энэ одоо ямар муха өөрийгөө бодсон баян бизнесмен бэ? Тэр хүн чинь өөрийгөө бодсон цөхрөлтгүй 20 жилийн хөдөлмөр нь тэр хүний өнөөдрийн үр дүн байвал яах вэ? Гэтэл тэр нэг шүмжилж байгаа хүн нь өөрийгөө ч бодож чадахгүй арчаагүй хүн болж таарад байгаа хгүй. Тэгэхээр энэ талаас нь таад мань хараад үзээрэй. Тэгэхээр энэ удаагийн подкаста ийм үгээр дүгнээ дуусгая. Ерөөсөө объективизм гэдэг бол би өөрийнхөө амьдралыг үн цэнтэй бодоод хөдөлмөрлөж бүтээхэд мань хэн ч надад саад хийх ёсгүй. А бусад хүмүүс ч гэсэн тэгж хөдөлмөрлөхт нь би ч бас саад болохгүй. А харин би өөрөө тэр хүн нэг хүнд тэр хүн надад үн цэнтэй санагдаад би тэр хүн туслахаа хүрэх юм бол би өөрийнхөө 100% сайн дурын үнцэн дээрээс тэр хүн туслана. А тэрнээс биш бусдаас төр ч юм уу олон нийт намайг бусадд туслахыг шаардаж болохгүй. А мөн дээрэс нь намайг тэр үйлдэлээр мань сайн ба муу хүн гэж дүгнэхийг би хүлээн зөвшөөрөхгүй гэдэг үзэл бол объективизм байх нэ. За ингээд таад мань номыг нь аваад дэлгэрэнгүй сайхан уншаад үзээрэй. За ингээд дараагийнхаа дугаараараа бүгдээрээ уулзцгаая. Баярлалаа. Баяртай.